За, эрхэм хүндэт наадамчдаа, Улаан аймаг байгуулагдсаны 79 жилийн, Сайнцагаан сумын 96 жилийн, Мандал 3-т байгуулагдсаны 55 жилийн хурдан хорны уралдааны хурдан шүдлэн одоо гарааны 6-аас зэргэхэд бэлэн болсон байна. 20 жил. За, ингээд манлайлагчийн муум дохиогоор манай тэсвэрт түвшний 278 дугаар байгууламжийн хамт олон бол жил болгон одоо хурдан морины уралдааны одоо гарааны төхөөрөмжийг маш одоо амжилттай будилаа маргаангүй зохион байгуулж, за мөн одоо барай яг 6 эргэхэд бол бичлэг хийж ингэж баталгаажуулж эргэдэг байгаа. За, шүдлэн насны морины уралдаан бол одоо эхний өдрийн хамгийн сүүлийн уралдаан байгаа. Ингээд нийтдээ 30 гаруй хурдан шам газар газраас төвлөрсөн 30 гаруй өрөө ирж уралдаж байгаа. За, эндээс бол мэдээж бас түрүүн та бүхэнд ярьж байсан Дорногов, Өмнөговь, Төв аймаг, за Дундговь аймгийн одоо бүх сумдуудаас бол хурдан хурц хүлэгэн морьдууд оролцсон байгаа. За, өнгөрсөн жилийн одоо дааганы уралдааны айргийн одоо одоонуудаас айраг түрүүнээс гэх юм бол одоо Хулд сумын одоо аймгийн алдарт авьяач Нямбүүгийн Баян мөнхийн хулуурай ноднин даагандаа айргийн 3-т оролцож ирсэн бол бас энэ жил өнөө жилийнхөө аймгийн баяр наадамд бол мордсон байгаа харагдсан. За, хулуурайны уяа салгыг бол Улуус сумын шинэхэн аймгийн алдарт Эрдэнэгийн Улаагүй уяа салгыг нь тааруулдаг байгаа. За, хулуурай бол өнгөрсөн жил даагандаа тун хурдан байсан аймгийнхаа баяр наадамд бол 3 болсон. За, мордсон болгондоо харагдсан байх хэвээр одоо Улаанбаатар хотын Сонгинохайрхан дүүргийн Нямзамбуугийн Бэлгээгийн унаган адуу гэж ярьж байсан өнгөрсөн жил айрагдахад. За, хурдан хээр хүрээ бол өнгөнд гараад ирлээ. За, хээр хүрээний урдаар бол ингээд 3 хүрээ өнгөн дээр гараад ирсэн байна. За, ногоон цээжинтэй хул юм уу гэмээр л хүрээ байна да. За, шүдлэн бол ер нь хурдтай байсан ер нь. За, энэ шүдлэнгийн уралдаанд бас өнгөрсөн жил тун хурдан байсан. За, манай үзэгчид бас одоо их сайн мэдж байгаа да. Гоёжин дуулжааны уралдааны анх дугаар уралдааны гран при шагналт Дэмчиг цагийн лав гочор уяачийн хээр хүрээ мордсон байж байгаа. За, ер нь өнгөрсөн жил бол 10 гаруй удаа бас түрүү айраг хурдалсан ийм өрөө байсан. За, 500 өрөө морж ирсэн. За, мөн бол өнгөрсөн жил одоо шигшмэл уралдаанд айрагдаж одоо Дундговь аймгийн төвд хоёр өрөө байрны түлхүүрийг авч ирсэн Батбэх уяач сул даагаа хул хүрээгээ мордуулж байсан байлаа. Өндөршил сумаасаа ирж одоо хул хүрээгээ мордуулсан байсан. За, тэгээд манай сүүлийн үед одоо урдан хурц үнэлгүүдээ одоо улс бусын наадамд сайн уяж оролцуулж байгаа манай Тэнүүнговийн хурд голын уяаны хүрээний үед за мөн лав хүчээр уяач Эрдэнэ төгс уяач нар бол шүдлэн насны мордын уралдаанд бол мордоо мордуулсан байсан. За, одоо ингээд зул задрахаа та бүхэндээ өмнө яваа мордыг бол танилцуулна. За, ингээд за өнгөний хэдийн ард дээр өнгөрсөн жилийн аймгийн баяр наадамд айрагдсан Хулд сумын аймгийн алдарт байж Нямбуугийн Баян-Мөнхийн хулуурай гарч ирсэн. За, Улаанбаатар хотын Сонгинохайрхан дүүргийн Нямсамбуугийн Бэлгээгийн унаган адуу байгаа. Өнгөрсөн жил аймгийнхаа баяр наадамд гурвалсан ийм өрөө байгаа. За, ар дээр нь бол одоо энэ Сайнцагаан сумын аймгийн алдарт байж Мөнхийн Насан болдын зээр дүрээ гарч ирсэн. За, Насан болдын зээр дүр бол аймгийн цэцэг дарга Оргын Бат-Эрдэнийн хурдан хүрээ юм байна. Насан болд уяач бол уяа салгыг тааруулдаг юм байна. За, бөөн хүрээний бас одоо бөөн хүрээний яг дунд нэг сайхан зээр дүрээ Монхойсон зээр дүрээ одоо ингээд одоо энэ хурдалж байгааг харж байна. Ногоон цээж нүмнээтэй. За, энэ бол одоо нөгөө улсын бүсийн наадамд соёолон Дундговь аймагтаа түрүүл айрагдуулж ирсэн төр мандахын бор морины одоо тэр Дорногов аймгийн Их Хэт сумын унаган адуу тэр одоо бор морьтой нэг айлын адуу гэж бас яригдаж байсан. Эрдэнэ улган уяач уяа солигыг нь тааруулж ирсэн үрээ байгаа. За, энэ бол одоо Өмнөговь аймгийн Цогцоцын сумын уяач Мөнхөрийн Адибаатар уяачийн нэр дээр мордсон манай зээр дүр бол. За, өнгөн дээр одоо Батмөнхийн Насан болдын зээр дүрээ гарч ирсэн. За, Насан болдын уяач бас өнөө жилийн аймгийн баяр наадамд одтой сайхан наадж байгаа. За, ер нь шүдлэн мордын уралдаан ер нь тун хурдан байгааг харж байна. Зул задарч өгөхгүй ер нь эхний бараг 24 хоёр бөөн одоо ингээд одоо яваад байгааг одоо үзэгч та бүхэн харж байна. За, энэ эхний бөөн хүрээнүүдийн ард дээр энэ хүрэн зэгээр бол энэ Дорноговын айргаас ирсэн Ламсрангийн очрын хүрэн хүрээ сая та бүхний өмнө харагдаад өнгөрлөө. Энэ хүрэн хүрээ бас урагшаа явж оролдох хүрээ холоос бас ирж оролдож байгаа маань. За, тэр цаагуур яваад байгаа хөл цагаан зээр далзан хүрээ бол Хулд сумын аймгийн алдарт уяач Даржинцангийн Батбии юусэн Ховд аймгийн харьяат одоо түүний хүргэн гэсэн лавгсран гэж хүний зээр далзан хүрээ тэр цаагуур бөөн хүрээний цаагуур Сэрүү хөөрөгчлээ тийм ээ. За, Батмөнхийн насан болдын зээр дүрээ аман хүзүүн дээр тэмцэх цоодлын Эрдэнэ улган уяачийн зээр дүрээ тэр цаагуур гараад ирсэн юм шиг байна. За, эхний хүрээнүүд бол ер нь бөөн яваад байгаа. За Наагуур тэр эхний хүрээнд Наагуур одоо Нямбагийн Баян-Мөнхийн хулуурай өнгөрсөн жил Даагар аймгийнхаа баяр наадамд дарагдсан. Улаанбаатар хотын Зангинайрхан дүүргийн авьяач Нямсамбуугийн Бэлгээгийн онгон ийм хулуурай байгаа. За одоо энэ араас орж ирж байгаа өрөн цэгээ ягаан цэжин нүүтэй өрөн цэгээ өрөө бол Дорноговийн айргийн Лхамсүрэнгийн очрын өрөн үрээ байна. За энэ наагуур орж ирж байгаа хул үрээ бол энэ чи юу юм лээ. За мөн энэ Тэнүүн лав учрын хайр үрээ орж ирсэн. Тэнүүн говийн хурдгалын уян дээрээс мордсон л үрээ байх шиг байна. Тийм ээ. Эрдэнэ булганы уясан мөн одоо Мөнхбаярын Адийн баатрын нэр дээр орсон хул үрээ байна даа. За энэ одоо хээр үрээ гарч байна одоо цагаан цээж нэмнээтэй. Энэ бол бас өнгөрсөн жил Даагандаа олон хуралдаж олон айраг түрүүнд хурдалсан Дэмчиг цогийн лав гочрын хурдан хээр үрээ байна. За өнгөн дээр одоо Дэмчиг цогийн Дэмчиг цоодлын тийм цоодлын Эрдэнэ булганы уясан Мөнхбаярын Адийн баатрын зээр дээр гараад ирсэн. Аа сайхан чих хатгаал ирнэ. За ингээ полигон оруулж араас нь Батмөнхийн Насан болдын зээр дээр гурав дээр Нямбагийн Баян-Мөнхийн хул үрээ. За энэ дөрвийн зээр дүрээ чиглэлээ тавын тэр цаагуур орж ирж байгаа ногоон нэмнээтэй хул үрээ бол Улд сумын Мямбагийн Төмөрсөхийн хул үрээ байна. За 6 дээр Айраг сумын авьяач, Дорноговийн айраг сумын авьяач Лхамсүрэнгийн очрын хөрүү үрээ. За 7 дээр болохоор Хулд сумын Доржинцангийн Батбигийн байсан Лхагвасүрэнгийн зээр тал зүрээ 8 дээр гарчсан хул үрээ бол мөн Дэмчиг цоодлын Эрдэнэ булган авьяач байсан Мөнхбаярын Адийн баатрын хул үрээ гэсэн үрээнүүд ерөнхийдөө полигон оруулахад эхний бөөн өрөөнүүд ингээ гарч ирсэн 14 бол гарч ирсэн байгаа. За ингээ шүдлэн морьдын уралдаан бол ер нь тун хурдан. За эхний хоёр үрээ жаахан зай авч байна тийм ээ. За ер нь тэгээд үнэхээр одоо энэ полигон уруудаад дахиад нэг өгсөхөд бол энэ дээр бол бас морьд бас уруугаа нэлээ хөдлөө жаахан сулардаг шүү дээ тийм ээ. Тэгэхээр энэ дээшээ бол ер нь тарлаад гарч байна шүү дээ. За өмнөний хоёр бол ил чангатай байгаа. Энэ Мөнхийн Насан болд уяачийн байсан зээр дүрээ бол аймгийн засаг дарга Оргын Бат-Эрдэнийн зээр дүрээ юм байна. За мөн одоо энэ зөв талаар нь одоо дайрч байгаа зээр дүрээ бол Улд сумын аймгийн алдарт авьяач Дэмчиг цоодлын Эрдэнэ булганы байсан Мөнхбаярын Адия баатрын зээр дүрээ одоо зөв талаар нь дайрч өнгө авч эхэллээ. За энэ зээр дүрээ бол Дорнод аймгийн Иххэт сумын одоо унагаан бий. За Мөнхбаярын Адия баатар уяач аймгийнхаа баяр наадамд тунч одтойхон наадж байна да. Хурдан бор үрээгээ буурал үрээгээ айрагдуулсан байгаа. Өнөөдөр одоо өнөөдрийн баяр наадам бас хоёр ч шүдлэн үрээ нь бол өнгөнд уралдаад байна. За арын үрээнүүдийн өнгөн дээр энэ хөл чангатай өрөн цагийн үрээ бол Дорноговийн айраг сумаас ирж уралдаж байгаа Лхамсүрэнгийн очрын өрөө үрээ. За арын зээр дүрээний аймаар харагдаж байна. За түүний ард дээр Нямбуугийн Баян-Мөнхийн хул үрээ. За Хулд сумын мөн Хулд сумын байж Бямбагийн Төмөрсөхийн хул үрээ энэ Өмнө аймагт морьдынхоо уяа сайлагыг тааруулсан гэсэндээ. За тэр нэг хул үрээ л аймаар тарах. За энэ бол одоо долоо дээр орж ирж байгаа хул үрээ бол долоогийн хул үрээ бол мөн одоо Дэмчиг цоодлын Эрдэнэ булган уяачийн уясан Мөнхбаярын Адийн баатрын хул үрээ. За бас Хулд сумын аймгийн алдарт байж Доржинцангийн Батбигийн уясан Лхагвасүрэнгийн үрээ алз үрээ 8 дээр. За 9 дээр Өлзийт сумын аймгийн алдарт байж Дэмчиг цагийн хүү Лхагва учрын хээр үрээ орж ирсэн. За Лхагва учир бол уяачд дуулж улсын уралдаанд одоо гран-прийн эзэн болж одоо төмөр хүлгээр одоо шагнагдаж байсан ийм одоо сайн ч уяач одоо сайн ч дуучин залуу байгаа. Одоо ингээд өнөөдрийн баяр наадамд хурдан шүдлэн хээр үрээ нь бол өнгөн сайхан уралдаж байна. За дааг бол их хурдан нэг мордсон болон доош хайрагдсан урдалсан энэ таваг цагаан хээр үрээ. А сумын алдарт уяач болсон байна. Аа тэгэл яг сумын алдарт уяач болсон одоо ийм сайн залуу уяач. За мөн түүний дүү Очир Данзан бол аймгийн алдарт уяач ийм хүн байдаг. За энэ бол мэдээж одоо Батбийг уяач байсан түүний өргөн Ховд сумын харьяа, Ховд аймгийн харьяат Лхагвасүрэнгийн зэр дүрээ. За Эрдэнэ уяач байсан хул үрээ. За Бямбагийн Төмөрсөхийн хул үрээ энэ тэр цаагуур нь орж байгаа ногоон хамгаалтын хувцастай хул үрээ. Энэ наан оруулж байгаа зэр дүрээ чи ямар үрээ вэ? Энийг номерыг харагдуулан тайлбарла. За голын хул үрээ бол Нямбуугийн Баян-Мөнхийн хул үрээ өнгөрсөн жил аймагт хайрагдсан ийм хул үрээ яваад байгаа. За уяач нь бол Эрдэнэгийн Улаан уу гэж энэ жил одоо олон жилийн босгон дээр бол аймгийн алдарт уяач цол хүртсэн ийм одоо сүүлийн үед одоо хурдан хурц сүлгүүд маш сайн аймаг орон нутагтаа сайн орж оролцуулж байгаа ийм залуу уяачаа. За одоо Эрдэнэ булганы зээр дүрээ чи эхний өнгөний нөгөө Насан болдын зээр дүрээтэй болж олж жаахан саарлаа. За мөн ч одоо гоёхонтой үрээ байна да энэ бол. За арын үрээнүүд бол хөл чангатай. Араас одоо Эрдэнэ булганы үес Мөнхбаярын Адийн баатрын хөрүү үрээ өнгөнд гарцсан бол өмнө өнгөн дээр уралдаад бол хул үрээ мөн араас орж ирлээ. Адийн баатар уяач бол. Аймгийн баяр наадамд бол тун чадтай наадж байна да. За, энэ Лхагвасүрэнгийн зээр талзан үрээ. За, Дорнод аймгийн ийм унаган хадуу гэсэндээ Доржинцангийн Батуйг яач бол уяа сайлагыг тааруулж байгаа өрөө алзан өрөөний. За, ингээд бол эхний өрөөнүүдийн ар дээр ингээд нэг 7 8-ын багцаа 7 8 9 10-ын багцааны яваа ингээд нэг бөөн өрөөнүүд. За, морьд ер нь бөөгнж яваад л харлаа да, тийм ээ. Тэгэхээр ер нь Дундговь аймгийн баяр наадмын морьд бол үнэхээр хурдан байгаа. Одоо миль их өндөртэй яваад байгаа. Тэгээд ер нь л одоо дундаа бөөгнөөд л тарлаад байдаг. Ер нь саарч үлдэж байгаа одоо ер нь тун байхгүй байгаад байгаа, тийм ээ. За, үзүүр дээр бөөгнөн тарлаад байна гэдэг бол мэдээж бол олон хурдан адуу бол ингэж хурд тувааж сайхан хуралдаж байна. Бас газар газраас ирсэн бас эрдэмтэн сайн уяачид маань хурдан хурц морьдынхоо уяа сайлгыг бол жигдхэн сайхан бас тааруулсан байна, тийм ээ. Хэдийгээр бол одоо өмнө нь уралдаан байхгүй одоо ингэж энэ жилийн хувьд энэ цар тахлын улмаас болж одоо ингэж бүх одоо аймаг сумнууд нэгэн зэрэг одоо наадмаа хийж байгаа учраас морьдын тоо бол харьцангуй цөөн. За, гэхдээ нь бол одоо энэ аймгийн баяр наадам гэдэг утгаараа бол одоо маш одоо тийм өндөр чансаатай ийм сайхан уралдаан бол болж байна. За, шүдлэн насны морьдын уралдаан бол одоо нэлээд аажин болсон учраас өрөөний хоол бас жоохон шингэсэн байгаа. Гэхдээ бол одоо хөл бол чангатай байна. За, одоо бол ингээд энэ өрөөнүүдийн өмнө дээр Нямбагийн Баянмөнхийн хул үрээ, Эрдэнэ тулганы зээр дүрээ, за Төмөрсөхийн хул үрээ энэ гэсэн өрөөнүүд бол ингээ 10-аад багцаанд бол урагшаа авчлаа. За, мөн Лхагвасүрэнгийн зээр тал зүрээ Доржинцангийн Батуйг яач унсан Лхагвасүрэнгийн зээр тал зүрээ. За, энэ хул өрөө бол одоо нөгөө Хулцуйн Дямбагийн Төмөрсөхийн хул өрөө байгаа. За, энэ одоо дөрвөн өрөөний ар дээр бол Эрдэнэ тулган яач байсан Мөнхбаярын Адия Баатарын зээр дүрээ. За, Адия Баатар яач бол урдан хязаалан буурал үрээг айрагдуулсан байгаа. Ер нь нас насан дээр мардуулж өнгөнд зарлагдаж оролцож байгаа даа. За, ингээ өнгөний хоёр өрөөг та бүхэн танилцуулъя. За, өнгөн дээр Дорноговийн Айраг сумаас ирж оролцож байгаа Лхамсүрэнгийн очрын өрөөрэй. За, Лхамсүрэн яаж бол Дундговийн манай Сайн цагаан сумын одоо аймгийн алдарт байж ийм хүн байдаг. За, ингээ манай Дундговийн уугуул хүн байгаа. За, аман хүзүүн дээр бол Оргын Бат Эрдэнийн хөрөн үрээ. За, Батмөнхийн насан болд яаж байсан Сайн цагаан сумын аймгийн алдарт байж насан болд байж байсан ийм хурдан өрөө өрөө байгаа. За, энэ хоёр өрөөний ар дээр бол Тэмчихцэгийн лав хүчрийн хоёр өрөө бол гарсан цагаас хойш одоо орог дотор өнгөний дүүрээтэй уралдаж байгаа. За, өнгөнд уралдаад Эрдэнэ тулган оёоч байсан Мөнхбаярын Адия баатарын зээр дээр одоо жоохон хөл сал байлаа. Одоо жоохон ингээд 10 хөл муутай байгаад байгаа шиг тийм ээ. За, энэ хоёр хул өрөө бол Бямбагийн дүмсэх хулдын хоёр өрөө байгаа. Бямбагийн дүмсхийн хул өрөө. За, мөн Адия баатарын хул өрөө Эрдэнэ тулган оёоч байсан хул өрөө ингээд. За, өнгөний дөрвөн өрөө богнод авсан. За, айргийн очрын зэгээ өрөө. За, Сайн цагаан сумын байж аймгийн алдарт байж Батмөнхийн насан болдын хөрөн үрээ. Хулд сумын аймгийн алдарт байж Нямбагийн Баянмөнхийн хул өрөө өнгөрсөн жил аймгийнхаа наадамд айргийн 3-т уралдсан. За, цаад талаар нь ороод орсон тэр уулзгаа халзан өрөө бол Хулд сумын аймгийн алдарт байж Доржинцангийн Батыг байсан Лхагвасүрэнгийн халзан үрээ гэсэн ийм дөрвөн өрөө бол ингээд эгэн сайн. За, дөрвөн өрөөний өнгөн дээр очрын өрөө бол жоохон зайтай. За, арын өрөөндөөс ер нь бас жоохон зайлсан байх шүү. За, ингээ мөн Эрдэнэ тулган уяачин байсан хоёр ч өрөө энд яваад байгаа. Адия баатарын хоёр өрөө хул өрөө зээр дүрээ хоёр өнгөний хул өрөө тэр цаагуур яваад байгаа зээр дүрээ. За, мөн хул сумын байж Бямбагийн Төмөрсөхийн хул өрөө Өлзий сумын байж Тэмчих цагийн лав учрын хээр үрээ гэсэн одоо ингээд нэг 8 үрээ өнгөрлөө. За, 9 дээр яваад байгаа хөрөн үрээ ний 8 өрөө сайн харагдахгүй байгаа даа. За, ингээд сүүлийн жилүүдэд хулд сумын уяачид бол одоо сайхан наадж байгаа. Үнэхээр одоо бас харуулж байна. Одоо ингээд эхний 8 9 өрөөний дотор бол ингээд бараг 5 6 нь одоо хулд сумын уяачдын уясан ийм одоо өрөөнүүд бол явж байгаа нь бол хулд сумын уяачид бол сүүлийн жилүүдэд одоо сайхан наадаж хурдан хурц хүлэг морьдоо маш сайн уяж байгааг бол харуулж байна шүү дээ, тийм ээ. Тэр ч утгаараа ер нь бол Дундговь аймгийн 15 сумын дотроос Монгол улсын 331 сумынхаа уяачдын холбооны ажиллаараа Монголын морин спорт уяачдын холбооноос шалгаруулдаг шалгаруулалтанд 2 жил дараалан хошой шилдэг холбоогоор шалгарсан холбоо бол Дундговийн Хулд сумын уяачдын холбоо шүү дээ, тийм ээ. За, Хулд сумын уяачдын холбоог бол Монгол улсын алдарт уяач Гасрын Мөнх уяач маань тэргүүлдэг байгаа. Ийм одоо Хулд сумынхаа уяачдыг маш сайн дэмжиж одоо ажилласнаар бол уяачдынхын ч амжилт бас маш сайхан ахиж байна шүү дээ, тийм ээ. Тэгэлгүй яах вэ? За, өмнөний хөрөн өрөө бол хэвээр байгаа Домгой айргаас ирсэн. За, аман хүзүүн дээр харин Хулд сумын аймгийн алдарт уяач. Нямбуугийн Баян-Мөнхийн хол хүрээ гараад ирсэн. За, Нямбуугийн Баян-Мөнх бас мөн одоо аймгийн одоо нарны бүлгийн унштай холбооны дэд тэргүүн ийм хүн байгаа. За, 3 дээр бол Хулдсумын аймгийн алдарт яач Доржинцангийн Матыг яач байсан Лхагвасүрэнгийн Зээртал зүүрээ. За, өнгөн дуралдаа гэсэн хөрүүрээ бол ингээд дөрөв рүү орж ирсэн. Сайн цагаан сумын аймгийн алдарт яач Батмөнхийн Насан байсан аймгийн Дундговь аймгийн засгийн дарга Оргын Бат-Эрдэнийн хөрүүрээ гэсэн дөрвөн хүрээ одоо арын хүрээнүүдээс жоохон залсан. За, ер нь хөрүү хүрээ чинь айргийн өрөн зэгээ хүрээ чинь эмхтэй хөрөн улсын хөрүү хүрээ бол байнгын л ер нь ерөнхийдөө шахаастай яваад жоохон хадгалж болдгоо юм бах та энэ одоо. За, хул хүрээ бол хөл чангатай биш үү дээ. Одоо арын хүрээнүүд бол ер нь л хөл чангатай бөөн уралдаад байгаа шүү дээ. За, одоо бол ерөнхийдөө барай бол тун дөхсөн байгаа шүү үзэгчид ээ. За, ер нь хөдөлгөж эхэлж байна, тийм ээ, хүрээнүүдийг. За, хөрүү хүрээг ер нь шахаатай юм аа. Байнгын л ер нь өндөрлцөө ер нь шахаад байгаа шүү дээ. Жолоогоороо уран мөгөөл ер нь хоёр талаараа ер нь. За, ингээд одоо дөрвөн хүрээ. За, арын хүрээнүүд бас их хөл чангатай бий. Арын хүрээнүүд ер нь тун удахгүй ер нь нөмөрч ороход явж ирэхэд ер нь бэлэн. 96 дээр Дундговь бол бас их өөдөө өгсдөг, морины байрыг ойрхон зайд их сольдог бас. Яг одоо шинээр энд уралдаж байгаа, уралдаж үзээгүй хүүхдүүд. За, арын хүрээнүүд одоо бас гурван хүрээ нөмрөөд ирж байна, тийм ээ. Тэгээ Өлзийтийн лав хүчийн хээр хүрээ. За, мөн нөгөө Хулдсумын Эрдэнэ булганы уясан Өмнөговь аймгийн Цогцоцын сумын хүрээ Париат, Дундговь аймгийн одоо Онцгой байдлын газрын дарга Адиабаатарын хул хүрээ. За, цаагуур нь орсон хул хүрээ бол энэ Бямбагийн Төмөрсөхийн хул хүрээ байгаа. Хулдсумын уяаш Төмөрсөхийн хул хүрээ ингээд. За, ингээд одоо эхний одоо ингээд долоо хүрээ бол за эхний хоёр нь арай жоохон зайтай, өрөө хүрээ хул хүрээ хоёр жоохон зайтай. За, араас гурван хүрээ орж ирсэн. Өрөө хүрээнээ ч бас чих солбоо хараатай сайхан л тавьж байна да одоо. Хүүхэд нь байнгын л одоо шахаастай юм да одоо ингээд. За, ер нь долоо хүрээ ер нь одоо бөөгнөж тарлаад байна. Ер нь одоо зурхай руу ер нь яаж орох нь одоо бас л. За, одоо ингээд барааны урд цэс рүү орж байна. Одоо ингээд өгсөөл одоо ингээд ер нь орно шүү дээ. За, хөрүү хүрээ бол хурдан байгаа байна. За, хөрүү хүрээ хул хүрээ хоёрын хооронд ер нь зүүрийн байраа эрдэх. За, арын хүрээнүүд чихтэй бол бас за гурав руу Өлзийтийн дэмжих цагийн лав хүчийн хээр рүү орж ирсэн. За, дөрөв дээр Хулдсумын Бямбагийн Төмөрсөхийн хул хүрээ, тав дээр ямар хүрээ орооч Адиабаатарын зээр дүү Насан зээр дүү орооч. За, одоо яг зурхай руу одоо яг жинхэнэ өгсдөг. Тэгээд одоо жинхэнэ уралдаан хийдэг газар. За, одоо хүүхдүүд шахлаа да. Бөөгнүүлээд хөдөлгөчлөө, тийм ээ. За, энэ За, одоо бол одоо энэ хүүхдийн эрдэм гарна шүү дээ. Тэгэл одоо ингээд шүдлэнгийн уралдааны одоо ингээд барааны өөд өгсөхөд ингээд зүрийн долоо хүрээ бөөн тарлцсан. За, өнгөн дээр бол айраг сумын лав хүчрийн очрын хөрүү хүрээ бол өнгөн дээр уралдаад байгаа. За, мөн зүүн дээр Нямбуугийн Баян-Мөнхийн хул хүрээ, гурав дээр Өлзийтийн лав хүчрийн хээр хүрээ, дөрөв дээр Хулдын Батбигийн байсан Лхагвасүрэнгийн зээр талзан хүрээ. За, наагуур орж иж байгаа хул хүрээ бас Бямбагийн Төмөрсөхийн хул хүрээ гэн ингээд одоо за Насан болдын зээр дүрээ энэ хажуу зөв талаар нь дайрж орж энэ Оргын Бат-Эрдэнэ энэ нэр дээр уралдсан аймгийн засаг дарга. За, хөрүү хүрээ чинь Хөрүү хүрээ нөөцтэй байгаа юм биш үү? Ер нь тарлж байна ш, тийм ээ. Хөрүү хүрээ чинь байнгын л өнгөлөөстэй байна да ер нь. За, ингээд хул хүрээ бол байнгын самбай дэрлээс ер нь тавихгүй байгаа. Үзүүр дээрээр нь за энэ хөрүү хүрээний өгч чинь арай л болоог байхад шахаад ах юм да. За, одоо ер нь тэгэл хүүхдийн эрдмээр л одоо өмнө хойно орох одоо уяаж аргагүй сайн уягдсан адуу эрдэмтэй уяаж одоо ингээл одоо хүүхдийн эрдмээр л одоо энэ хүрээнүүд л За, хул хүрээ зөв талаар нь дайрсан. За, ингээд одоо шүтлэн насны мордын уралдаанд за хул хүрээ гიშггүй хөрүү хүрээ гიშггүй. За, ингээд Дундговь аймгийн Хулдсумын яаж аймгийн алдартай байж Нямбуугийн Баян-Мөнхийн хул хүрээ түрүүллээ. Дорногов айргийн очрын зээр дээрээ наман үзүүлж боллоо. За, гурав Батмөнхийн Насан болдын биш Оргын Бат-Эрдэнийн хөрүү хүрээ гурав дээр орчих боллоо. За, дөрөв дээр Хулдсумын аймгийн алдартай байж Батбигийн байсан Лхагвасүрэнгийн зээр тал зүгээрээ орсон. За, тав дээр Бямбагийн Төмөрсөхийн хул руу орсон. За, тав дээр. За, ингээд 6 7-гийн багцаанд Өлзийтийн лав хүчрийн ээр рүү орчлоо. Ингээд одоо үзэгч та бүхэнд айргийн морины хашаанаас айрагч түрүүлсэн мордын эзэдийн сэтгэгдлийг сонсъё. За, баяр хүргэе нарагч Дундговь аймгийн баяр наадам сайхан уралдаж байна. Хулуураа. За, баярлалаа. Даага айрагж байсан багт. Даага айргийн дөрөвт хурдалж байсан. Тэгээ энэ дэвжээн дээр үнэхээр сайхан ээлтэй дэвжээ манай Дундговь нутгийн Мандалгай хотын 55 жилийн үнэхээр сайхан болж байна. За, хул хүрээний удам мөгч лаанах ба ер нь хул ямар амжилт гаргаж байна? Хул хүрээ маань ноднин 3 мордож 3. Айрагдсан. Тэгээд энэ жил анхны уралдаан. Тэгээд одоо ер нь бол их манай Бэлгээ гэж манай найз байдаг. Тэгээд увсын харьяат. Ер нь бол дээд тал нь бол Бэлэг Дэмбэрэл тод манай адууны эцэг нь бол эцгийн эцэг нь тийм адуу байдаг. А юу нь бол эх нь бол бас бид нар талууны адууны ийм адуу, тэгээд одоо Мордхондоо одоо их баярлуулж их сайхан байна. За, соёол онгон нурлаж байгаа бас айргийн арханаар орчлоо. Энэ наадам дээр нь хэдэн насны ичнэ морьтой ирэв? Уяа шалгаа ер нь хаана таарав? 3 насанд морьтой ирсэн. Маргааш хязаалан уралдана. Соёолон бас сайхан уралдаж үзэр дээрээ жаахан унжлаа. Тэгээд ер нь манай аймгийн наадам зохион байгуулалт сайтай, дэгтэй сайхан болдог. Энэ жил гантай жаахан гантай байгаа ч гэсэн газар газараас үнэхээр шилдэг сайхан хурдан хөлгүүд маань хүрэлцэж ирсэн байна. Тэгээ одоо шүдлэн насны морь түрүү магнаад хурдлуулсандаа үнэхээр их баяртай байна. За, нутгаас өвсөн найрагч бас Дунуун ард түмэндээ баяр наадмын мэндчилгээ дэвшээ. За, үнэхээр манай дунд говь нутгийнхан бол наадаж чаддаг ийм сайхан ард түмэн. Тэгээд морин хурдан, сурна цэц мэргэн бүхэн хүчтэй сайхан наадаарай гэж өлзийтэй сайхан ерөөлийг өргөн дэвшүүлж байна. За, баярлалаа Улам. За, баярлалаа. За, баяр хүргэе. Дундговь аймгийн баяр наадамд хурдан өргө айрагч төрөлчөө өөрийгөө танилцуулаад. За би Дундговь аймгийн Сайн цэцэн сумын уугуул одоогоор Дорногов аймгийн Айраг сумын харьяатай сумын алдарт байж аймгийн алдарт байж Лхамсарангийн Очир гэдэг юм байна. За, хөрөн өрөөний удам мөгшил хурдан хөрөн өрөөний удам мөгшил Дорногов аймгийн Их хөт сумын Монгол улсын алдарт байж Нарангэрэл гэдэг үнний унагаад байна. За, урд өмнө нь ямар амжилт? А, битүүрээ. За, энэ наадам дээр нь хэдэн насны ичнэ морьтой ирэв? Хэдэн километрийн цаанаас? За, нэг 300 гаруй километрийн цаанаас 3 насны морьтой ирсэн. Их морь хязаалан шүдлэнтэй ирлээ. За, баяр улам их амжилт. За, баярлалаа. За, баяр хүргэе ордон өргөө харагдуулаа. Өөрийгөө танилцуулаад. За, би Дундговь аймгийн Сайн цэцэн сумын харьяат Дорнод аймгийн Матат сумын харьяа уугуул Хасан болдог юм байна. За, өрөө өрөөний удам мөгшил. Хөрөн өрөө энэ Дундговь аймгийн Сайн цэцэн сумын Цэнцэрэнгийн онолот гэх манай ах унагаад байгаа. Тий. Засаг даргын нэр дээр морь. Тэ, энэ Бат-Эрдэнэ ахын нэр дээр өнөөдөр урьсан Бат-Эрдэнэ ахын хүрээ байгаа. Урд өрөөний нэр нь ямар амжилт гаргаж байгаа ер нь урд хөлгүүд хаана уяа салгинд. За, урдуу мордод оронтод уясаа тэгээд одоо нааш Баян цогтын нутагт Төв аймагт. Тэгээ ер нь битүүр байгаа. Тэгээ өмнө нь уралж байгаагүй. Сая л анх удааныхаа урлаа эхэлж байгаа. За, баяр улам. За баярлалаа. За, баяр хүргэе. Баярлалаа. Өөрийгөө танилцуулаад. А, би Ховд аймгийн Буян сумын харьяат Лхагвасүрэн гэж хүн байна. Дундговийн Ховд сумын харьяат одоо уугуул гэх юм уу? Харьяат. Тэгээд Холзорын удам мөгшил. Энэ Дорнод аймгийн 90 цавын унагаадуудаа битүүрээ хаврааж авсан. Тэжээлгөөрээ Тамир бата. Оёо солилго нь Батбийг яаж байсан бэ? Тэгс аймгийн алдарт уяач Батбийг ах маань оёо солигонд тааруулсан. Тэгээ Батбийг ахтай маш их баярлалаа. За, баяр улам их амжилт. За, баярлалаа. Та бүхэн ч гэсэн баярлалаа. За, баяр хүргэе. Хурдан соёолон өрөө харагдуулсан лахиа хавлуураагаа харагдууллаа. Тэгээд хул өрөөнийхөө удам мөгшлийг. За, баярлалаа. За, хул өрөө Зүүн Нараа гэж Монгол улсын аварга малчин Нараа гэж айлын унагаа. Аймгийн алдарт байж манай Өлзий хоёр ахын адуу. Миний нэр дээр уралдсан сайхан харагдлаа. За, аймгийнхаа наадамд олон сайхан айраг төрөө авч байна. Хулчууд болон Нунуухандаа бас баяр наадмын мэндчилгээ. За, Дундговийнхондоо өнөөдөр баяр наадмын халуун баярын мэнд хүргээд энэ юуг яагаад Өмнөговь аймгийн Баян Номгон сумынханд энэ өдрийн халуун баярын мэндийг хүргэе. Бас дотор бас тэнд нүүдэл суудал хийж байгаа сайхан улсууд лээ. Тэр сайхан улсуудаа халуун баярын мэнд хүргэе гэж. За, баярлалаа. Бүрэн эрхэд бүрэн эрхэд Монгол улсын ардын өлсгөлийн 99 жилийн дундаа усан байгуулагдсны 79 жилийн Сайн цэцэн сум үүсэн байгуулагдсны 96 жилийн их баяр цэнгэл наадмын шүдлэн морьдны уралдааны түрүүлж харагдсан морьдыг дурдъя гэвэл Дундаа аймгийн хул сумын харьяат Нямбуугийн Баян мөнхийн хул Аман үзүүн Дорногов аймгийн Айраг сумын харьяат Лхамсүрэнгийн Очирын хүрэн Айргийн гурав Дундаа аймгийн Гурван сайхан сумын харьяат Баргийн Бат Эрдэнэ хүрэн Айргийн дөрөвт Дундговь аймгийн Хул сумын харьяат Баатрын Гандогтын хул Айргийн Ховд аймгийн Буян сумын харьяат Бэмжавын Лхагвасүрэн. Адуунаас нь шидэж агтнаас нь хурдаж даагнаас нь нөхөн араас нь үсрэгсэн үнэхээрийн гайхамшигтай хурдгууд нь энэ билээ. Энэ хурдан хөлгүүдийнх нь эрхэм шинжийн дуртай гэвэл за өндөр үнсээ гэрэлцүүлэн за малзаргаа хөтлөг сонолцоолон та сайхан чихийг салбилцуулан төгрөг харлуудыг дармалцуулан ханган буган чааштай амнашгүй хурдан хөлтэй давхиж ирсэн аянгийн хөлөг дайрч ирсэн хангаан буг Ганзуу бат тэр хурдан хөлгүүд нь энэ билээ.